Санаа та бүхэн Вандэ банклагийн дуулсан аялгуу дууны гитар хичээлийг үзүүлээ. Ашиглагдах 3 аккорд байгаа. До минор, ре минор. За ре минорыг энэ давхгүйгээр бас 5-р ладан дээр авч болно. Тэгэх юм бол до минороос ре минор руу шилжчихэд бас амар байж болно. А хэрвээ бүтэн байрлалд байраад хуруу нь өвдөж байгаа хүмүүс байх юм бол зүгээр эндээ барангаа гараа амрааж бас болно. За дараагийнх нь 3-р аккорд нь соль минор. За ашиглагдах цохилт нь болохоор дошо, дошо, дэши, дэши, дошо, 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 дэши. За тоонд үзүүлээ. 1 и, 2 и, 3 ав и, 4 и и. Энэ цохилт болох нь дуу маань бол яг энэ 3 аккорд ороо тойрог хэлбрээр тойроо л яваад байна. Тэгэхээр энэ нь ямар тойрог баг вэ гэхээр до минор, ре минор, соль минор. За ингэхдээ цохилт маань болохоор до минор, ре минор хоёр дээр цохилтоо хуваана. До минор дээр доошо 1-и 2 гэдэг доошо 2 цохилтоо хийнэ. 1-и 2 гэд И-гээс нэхлээд ре минор руугаа шилжээд И 3, И 4 гэдэг явна. За тэгээд соль минор дээрээ бүтэн нэг цохилт. Тойруулаад явах юм бол энэ дээр нөгөө дүгэлдэг хэсэг, дуулдаг хэсэг одоо тахилт махилт гэдэг юм бүгд л энэ дээрээ л тойроо яваад байна гэсэн үг. За жишээ олгоод тахилт хэсэг нь хэвэл айлч үцтгэй. Тэгээ та бүхэндээ амжилт хүсье. Асууж тодруулах зүйл байх юм бол коммент хэсэгт бичиж үлдээгээрэй. Баярлалаа. Баяр тань.